Амьд уу? Энэ одоо ингэж зарах юм бах та. Ямар том загас вэ? Үү. Оо, өстө нийтлээ толгой молгойг таслаа нийтлээ хийчихэж байгаа юм байна. Зэ. Харин бичлэгээ эхэллээ шүү. Дээшгээ гарах юм уу? Тэгээд Дээшээс юу авах вэ? чи нөө сагсаавыг гэдсэн байна. Ямар сагс? Аа, хувцас хийх үү? Хэртэ хувцас хийх үү? Ач. За, бид хэд монголчуудаараа нийлээд шинэ жилээ тэмдэглэх гээд энэ дээр бид нэр юу хийх вэ гэхээр 6 гэр бүл нийлээд 6 өнгө сонгоод 6 өнгийнхөө дагуу хувцлаад тэр сонгосон өнгөөрөө өнгөнийхөө нөгөө нэг идэж уух юмнуудыг бэлдээд нэг тийм бичлэг яваадсан тэрийг бид нэр хийх гээд 6 өрөө байгаа. 6 өрөө 13 хүн нийлээд бид нар ингээд гоё өнгөө сонгоод өнгөнийхөө дагуу юмнуудаа бэлтгэх гээд өнөөдөр ингээд гарч ирээд өнөөдрөөс эхлээд бид хэдий нөгөө нэг шинэ жилийн амралт эхэлж байгаа 10 хоног. Тэгээд бид хэд маргааш нөгөө тэрийг ингээд үйл ажиллагаагаа зохион байгуулахыг маргааш тохирсон бохгүй юу. Тэгээд өнөөдөртөө бид хэд юмнуудаа бэлтэж чинь дэлгүүр орж юмнуудаа бэлтгэх гээд Лисад хүрээд ирсэн. Ард хоёр хүн явж байгаа. Хоёр гэр бүл нь болохоор дэлгүүртээ орсон юмнуудаа аваад явж байгаа. Бид эд нэг дэлгүүр орсон чи арай жоохон жижигдээд бит хоёрын сонгосон өнгөний маань юмнууд байдаггүй хараа тэгээ жоохон том дэлгүүр орё гэж бид эд алхаа явж байна. Өнөөдөр жоохон хүйтэн салхитай бэ. Ойрт жоохон хүйтэн дүү байна. Өө энэ айлын хашааг хардаа. Модыг. Энэ модыг хардаа. Ингээ гоё чимгэлцэн байна. Ер нь айлууд нь ингээд гадна талдаа нэг юм мод тол байгаад байгаа байхгүй тий. Тий айл болгоо. Тий тэгээ тэр Гоё юм шиг байгаа. Лондон ч яг уу Парис л гоё байх бах гэж боддог би. Тэгээ бит хоёрын бэлдсэн нөгөө нэг сонгосон өнгө болохоор улаан өнгө байхгүй юу? Тэгээд дандаа ингээд нэг улаан төрлийн юмнууд аваад энэ улаан тагтай вайн илүү. Вайн аваад тийм вайн аваад тэгээд ийм улаан төрлийн юм чи ерөөсө баг олтдгүй юм байна. Тэгээд нэг ийм улаан пиав байхаар нэг улаан пиавнаас авлаа. Байгаль баг бүх улаан өнгийн төлөө дээ. Тэгээд нөх хувцлалтан дээр бид тэр ийм малгай, манай хүн болохоор малгай аваад би болохоор ийм обручиг аваад энэ болохоор ингээ хасдаг. Энэ бүр өстөг амар юм шүү. Гэрэл унтраахаар амар гоё болох юм шүү те. Бараг энэ энэгээр диско хийчих юм шүү. Ингээ удаан анивчих юм байна. Энэ ингээд анивчихгүйгээр хасаалттай. Аа ийм юм байна. За за улаан өнгө чинь бараг олддгүй мэн үү. Тэгээд нэг ийм юм бэлтлээ. Энийг нь бит хоёр өөрсдөө уух юм, тийм ээ. Тэгээ энийг бит хоёр нөгөө нэг авсныгаа мартаад дахиж нэмж аваад ингээ хоёрыг авсан. За яат тэнийг энэ өөртөө итчихнэ. Вау! Уу, ямар өнгө юм бэ? Та хоёр. Яа. Цагаан өнгө. Юу ямар гоё. За баяр хүргэе. Зүгээрээ зүгээр болно. Улаан Улаан. Болов боодгүй байсан. Төмөргүй байна. Буудан да. Наад чи. Бодох уу? Төмөргүй. Жохон ангаалах зад гараарай гэдэг чи. Жоохон аль чи. Настай үнэ. Ари ахмад настай. Буудах юм уу? Нөгөө нэг гэрэл мэрэл рүү нөө. Мэдрэгч рүү буудчих. Ийшээ буудах юм. Бит хоёроо. Буудах юм уу? Хундгаа өсчих. Хөрвүүлсэн байх үү дээ. За болгоомжтой. Тэгээ тэр хүнд Жохон сэгсрэхгүй мө хараа. Аа. Би энэ шампансыг задрахаар айгаад идэм юм уу? Харин тэ эвгүй байд. Оо! Йоо. Тийм байна. Ялцваатай ирсэн биш. Оо, Эрдват. Оо. Гоё ингэж бууддаг шампанс. Бууддаггүй шампанс юм. Бууддаг нь гоё идэв штэ. Ингээл зүгээр Гой буудах юм. далтчаал идэв. Ирж бошин дандаа. Өртөөгөө төвшин амарлаа. Сар шинжээ сайхан шинжгээгээ. Шинэ оноо сайхан гаргаарэ. Шинэ ондоо сайхан шинэлээрээ. Булчинтай онд минь. Аавтаа ажилттай ээжтэй. Сайхан наадамлаарэ. Төрсөн дэргээ сайхан боллоо. Бүгднийг дэмжиж 25 он зэцэг мэдсэн сайхан ургаарэ. Шинэ оны минь сайхан баярлаарэ. Аа уучлаа. Алкогол 8%. Байх юм байсан. Оо тэгээ юу шампанс шиг юм сте. Одоо ярьж За одоо ерөөлийн Одоо ярьж ирэх. биш эхлээд ерөөлийн хөвгтэй шампанскаа боллоо. Оо харин тийм үү. Амьсгаа авахгүй гэдэг байгаа шүү. Оо зөв. Оо. Би сайн уу? Алуу. Яа. Аа тэгээд таксан тавиад. Цагаан савтай пиво яс олон байт юм. Яг нөгөө нэг бас өнгөө хайгаад явхаар юм гарч ирэхгүй байгааз. Олдохгүй. Би шууд шампанс дандаа уухал юм харагдаад байна. Шампанс ундаа чипс ногоо өөр юу гэдэг лээ гэж бодсон. Яг тэр ураалаа. Өөрөөсөө Тэгээд яг юм авсан үзэн айлан байгаа юм лээ. Жимсээ фишээ тавь. Харин жимсээ Энэ гол руу тавьчихгүй. Ма энд энэ. Нууц унчих гэдэг нэмээ юм. Энийг яа гэж бодсон. Энэ тавгийг дуусгаар зулаа авлаа. Оо за. Чи иймэрхүү юм дээр сонирхолтой юм шиг байна шүү дээ. Их нь бол иймэрхүү юм нэг зүггүй. Тэгэхээр дээш авсан. Тэгээд чамд өгье гэж бодсон. Албаар аваад. Аа за баярлалаа. Чи ингэж Оо баярлалаа. би ингэж дэше батчдаг. Аа. Наад ингээд энэ доотлогоо суураараа яах юм. Яг чам шиг иймэрхүү юм одоо юу чамын иймэрхүү юм цуглуулах дуртай зүгээр юм гэж. Өөрийнхөө даваад. За Чаараа. энийг ингээ юу яч ёо хэвлээ сайхан. Вау. Мэ моги. Юуг нь авах юм? За за муугийн нэг хуухнаас юм их чинь хэлсэн. Мэн Би баярлалаа. Ундаа нэ дээр. Би нэг зүгээр хатцоо байжсэн юм шиг. Өөр ингээд бас иймэрхүү юм хүм ингээд баяр ёслол зохиогоод байвал те. Тийш нэг бодоо ажиллаа нэг юу яаж байгаа юм чинь. Дандаа Уурай болчихсон юм чинь. За цагаан сар гэж явах тэгээд угаасаа гэсэн. Надад наадмаар бол тэгээд гоё. Одоо наадам хүчинтэй одоо олсон хөл гараа олцсон байж шүү дээ. Тань шал ундаа. Тийм шаал. Тэгээд үед нэг сайхан нэг амралтын газар ч юм уу. Уусаа энэ юу ажиллаа шинэ жил мэл болно гэсэн бай. Зар тавьсан байл шүү дээ. Монголчуудын шинэ жил болно. Тэгээ ер нь бол очиж байгаа зүгээр л дээ. Тий. Ер нь бол очиод энд байгаа монголчуудтай Одоо яг танилцаад бид нар бас хамгийн ойрхон баяр нь юу вэ? Мартын 8 байна. Одоо тий? Юу яа даа мэй. маа Цагаан цагаан сар сар. байгаа. Тэгээд дараа нь март. Цагаан сараа. Энэ өрөөд их ажилтайхан дээ. Энэ ганц том өрөө те. Энэ том өрөө тэгээд Энэ өрөө угаасаа их ачаалттай байна. их хөдөлгөөнтэй байна. Баяр болгоноор ийшээ юм. Наадмын үеэр нэг гайгүй байж Их магадгүй. уянтай өрөө байх нь. Тэрнээс өмнө энэ дөрөв салчгал юм. Орж исэн хүмүүс нь ямсан. Наадам гэж сууж авах юм. Цагаан сар гэсэн чи сууж л. Нэг пиав залцгаач хоёр. 25 ондоо тэгээд нэг Тэгээд тулах уу? ажил төрсөн. Цагаан сараар манай өөрөө хоол Өөж нэг бид нар чинь айл хэлсэн. Юм дээр Дагуулна. Тийм эсэ хайрлаж байгаа юм. Бэш тэ одоо танаа. Одоо тэгээд Аа. юу юу гараа. Украин Монгол руу ороод болох. Хамаагүй Хамаагүй хөө золох тэгээ угаасаа сууцгааж игнэ. За тэгээ 25 он. Загингүй аашгүй сайхан баяр байгаа Ажил шүү. үүснэ өдргөөж санснаа авч сарваас нь бүтэж явах болтгоо. Ерөөл байна. Эрүүл эрүүл байна тэгээд. Яг нөө өөр өөртөөхөө авсан юмнууд пиавнууд аваад юм те зүгээр үү. Хол явахгүй байсан нэг. Өгчөө гэсэн. За за эндээс унаад гайгүй юм шиг аяа. Дөө Газар руу. Газар зүйл. Танаа дээр хараад нэг бол амар ажилтай байсан, нэг бол амар баян байсан. Үгүй ажилтай байгаа ч хоёр Босож босож хоёр хоёр талын Үгүй шавь. дээр хараацаа юу л ахгүй. Нөөснөө бол гач биш. Үгүй тэгээ энэ одоо 46 болон ингээд хараацаа хагаад идэх чинь ямар учиртай ингээд энэ шувууны зураг бэлэг ингээд нэ. Гэсэн чинь ёо тийм үү. Бэлэг юм шиг Тийм байлээ. сайн. Тийм дандаа бүгд нэг ингээд энэ хуульч үл яа гэсэн болохгүй надлаас компани нөгөө аваач орж ирээд арилаа. Одоо яг ингэ нөгөө параг мараглал бид хэд нөгөө нэг юу гутнаа мутнаа руу явж байхад Цонгол. ингээд нөгөө нэг цонх олон нөгөө нэг автобусны буудлын мод биш тэднэр дээр хүртэл байгаа зү. Энэ нөгөө нэг юу замын хажуу талаар ингээд Тэр нөгөө их нэг чухал бэлэг юм шиг байна тий тийм. хашаа машин хийсэн байгаа. Энэ хар шувуу бүр ингээд энэ тэд ингээд ингээд наац байгаа. Тэгэхээр энэ шувуу эдний бэлэг Бэлэг юм бас Манай сайн нөгөө байсан юм байна. Монголоор бол нөгөө шонхор иддэг байсан болов уу Магадгүй. бодоод. Бүр манай үеийн зураг бол байгаа. Бидний далмаад юм байдгүй зураг. Тий. Манайх ингээд ороод ингээд хайлт ингээд харахаар ийм их байхгүй байхгүй. Манайхны гадна тал ингээд хоёр шавраар ингээд хайрхтай шавраар ингээд эцэрдэг байна. Ямар ухамсартай энэ чинь бүр барай бэлдээ явсан юм биш. Энийг идэлчихээ гэдэг чинь шуурн тавд нь бол. Манай Ирээд ирээд танд гомдол гаргаж шүү. Бүр байгаа тийм. Тэснэ бадад гэж. Энийг ингээ угаас эндээс ингээд хүн яа ингээд дулаан ялгараад энд яг сайн хараацсан байна. Юу Та хүн чи бүрдүү. надад гаргаад байгаа юм. Цагтаа бүрдүү таныг ир аваа. Айл ингэ Гавлцсан. Гавлцсан явж байгаа. жигүүртний шүүхтэр болсон. Шүүх чинь Яасан гэж. шүүх чинь нөгөө нэг Хүний гэр орог болж. Тэгээд дурсаа. Алцсан алцсан зогсож. Яхаараа хайлын кинороо чигдэг. Би тэр хараацаануудын би баасан Японскийн зээлээр авсан байх шиг. 30 жилийн зээл дуусаагүй байсан. Лизингээр авсан байх. 8% лизинтэй яваа. Хоёр Хоёр байлээ. хөвцөө. Хоёр хөвцөж өгдөөгүй юу? Юу вэ? Өднөө. Жохон байж Амар чадсан удаж чад би л зэрэг баг тий. Сонгоо. Тий. Тэгэл угаасаа унтаагүй шүү. Тэр унтаагүй. Хинбэ гэж арилын цоо. Би хаалхад өгш авсан. Тэр хоёр удаа зогссон. Золоо ирэх нь мэн сонгоо энэгээр хоол ивэл аа баярлалаа би ямарсан да орчод. Яг Ирмэн золоо ирэх би сэрийцэн гэдэг. Дахиад танаа авах гэж байна. За энэ дөрөв яг хин дөрөвж асгаа хараад удаж байгаа гэж Өднөө юм. сонссон. Тэгээд Гурван ирсэн байхгүй Тэгээд тэгээд би нэг зайрал орчоод буцаад байсан чинь та яг тийм тог хайж байгаа. Тэгэхээр ороод халгаад өгчөө буцаад яг хийвч яг удчихсан чинь үстэ хүү я босоогүй мөкс яваад өгсөн гоё би. би тэгсэн байхгүй. Доо. Дөнгөж сайн хамраа гараад орсон юм да. Ийм хурд унтдیں۔ Тэгэхээр яг бүр яг унтаад ингээд яг тасардгийн даван дээр яг нэг халуун үз хүү шиж дунтаад байгаа мó. Нөгөө босог нөгөө дөрөв хин төрүүлж асаа би яагаад хараад удаж Би байгаа. дөрөв угаасаа Дөрөв амар унтсан. Юус өнгөртлөө унтчаа. Тэгээд юу яагаад босоод Сэргүй юм тань яг ажлын явц цаг. сэрсэн. Сэрээд байгаа ч. Тав дүүч Тийм. тав дүүч болж байхад би сэрч нэг бийцчаад тэгээ эргээ унтсан. Эрхмээ сэрээчвэл энэ унтахгүй гэж одоо энийг сэрээхгүй. Эвтэйх хажуурнаар унтчаа. Юус өнгөрч байгаа сэрээ. Тэгээ сая 3 өнгөрч байхад тэгэж унтчих жоохон. Унтчих юм гэж юм яарсан да. Энэ насны хоо нөгөө. Тэгээ энэ айгуу сонио. Боёо аглаа Ажилд болохоор унтах гэдэг тий. Тэгээ ажилгүй болохоор нөгөө нэг сэр юу яах гээд унтаад Яг л бас сэр шачаас сэрээд байгаа ч тийм. Тийм. Эвтэйх сэртэй Хоёр хамгийн анх хэдэн цагт нүдэнэсэн? Гэтэ 11 хүлээ хийсэн. 10 өнгөрөөд. 5:40 болж байхад Гүц үсэд нэг 5:40 болж байхад сэрч байгаа юм чи. Хоёр бол 10 өнгөрөөч л нүдэнэ. Тэр нь зөвөр би шээх гээл нүдэнэсэн өөр. Шээ сургаас ирэхгүй угаасаа. Тэрний өмнө би хальт нэг бос цуцсан олцсон шин. Би 5 цагийг сэрчээ за одоо би смар гэдэг гарч чаддаг. Гарахаа бүр нүдэн амталтаа за унтчихъя гэл. Тэгээд 7:30 гэж босоод яасан чинь аав залхаж байгаа. Тэгснэ. Миний охин Чиний харин би тэр ярианд бүр ингээд зүүдэнд ингээд хойл зүүдлэгдээд миний хувцааны мөнгө хүү авах гэдэг ингээд би бүр зүүдэнд миний хувцааны мөнгө хин нүүрс авах гэдэг. А чи нүүрсний талаар ярьсан. Тийм энэ Наад нойр нөхтэй. Би нөр шилжүүлэхээ нүүрс авах мах тэгээ яриад зин би ингээд зүүдэнд ингээд юу зүйлээ хажуугаар ингээд явж миний хувцааны мөнгөөр нүүрс авах гэдэг. Яхаар манайхаас л хин нүүрс авдаг байна гэж бодлоо. Бас хувцсны мөнгөндөө харамж байна. Угаас өгөх. Ээ бүгдийг л харамтаад байгаа юм шүү. 121. Чиний мянга. Тийм мянга. 121 юм уу? Би 121. А тэгвэл миний 121 олсон юм байна. Тийм чиний миний 700 хэд гэлээ байна гэсэн. Тэгээд нэг 80 89 мянга энэ хоёр хадсан юм байна. Аа тэр чи аргагүй нөгөө нэг хошгороо 300 мянга Тэгээ манай өгөөд. Тэгээ 300 мянгаыг өгөөд тэгээд 700 болгоо. Босгож тэгж явдаг болсон. Тэр сонгуулиар нэг хошгоруудад баахан хүмүүс 300 мянга өгсөн. Одоо найдаг үгүйч Нэг Чи тэр 14 тавч байгаа. Наад чи нөгөө хорон орооныхон Тэ өвөө занаа гэж. хичээл оруулаад идэв чи бас дансан юм уу. Тэгээ миний 700 хэд. Тэгээ хагас дутуу юм оруулсан шүү дээ. Тэг нөхөр нь нөхрийн нэг газар буулгасан мэт Найз найз. залуу гээд. Тийм тийм хүмүүсээ буугаад нааш орж ижээ санаа тэгээд тэрнээс хойш юу ч санахгүй. Энэ Чи миний салхи гараад тас үсэрсэн юм шиг. Эхний намайг наад би угаасаа бүр урагшаа ингэж суусан. Нөгөө нэг нэмэр бүдүү Нэг хүчийг ингээд бүдүү хүчийг ингээд адаад Би тэрийг удаад сансаа сансаа сансаа. Тэр сансаа. Монголын чинь болохоор нөгөө нэг ингээ ширээгээр нь нөгөө нэг ууж муу нөгөө нэг юм ингээ бэлгсэн байдаг шүү дээ. Тин чи тэнд ингээд очиод өөртөө уух юм юмаа бэлдээд авчирна гэхээр Зөөгч нь яг хэрч чадах юм бол очиж явж ил л дээ. тийм аа тийм үү. Тэр нэг Спартагийн футболтой хүмүүс юм очиж явуулсан аахгүй. Хэлээд нэг вайн өгөө Нэг вайных нь Дуусан вайн өгөө уртны босоод нэг вайн авч аваад ирээд ирсэн байсан шүү дээ. шүү дээ. Тийм үү. Энийг юм хилээц юм. Тэр нэг амар гой мой явах юм болоо гэсэн чи юу вэ? Баг гэрээ Шилэн би өгсөн хаа. Тэгэхээр буцаа надаас нэг юм хэлэн би мэд зүгээр л талгаад өгсөн аахгүй. Тэгэхээр Чи арай вайн авах уу гэсэн байлээ. Тэрэн дээр нь толгой. Тэр нэг амар гоё юу яачих юм бах гэсэн чинь нэг гоё болох юм болов гэсэн чинь хин хонгороо за за та нар өөрсдөө ирээд хаар бараг л гэрийнхаа цамцтай бодолтой юм хин за за Угаасаа тэр нөгөө яаж нэг тийм бэ Зэний бүгдээрээ хүүдэн мүдэн явж байсан. Нэг чадахгүй өгөөд ахаар. Бараг ингийн юм шиг. Нөгөө бодоод бодоолтой сууж. Яг хэлсэн байхгүй. Тэр зүгээр юу юм шүү. Гайгүй албан тушаалтай хэдэн гонж мож тиймэрхүү өмсөд яваад. Яг хүндэтгэлтэй Тэгээ уунаар чинь нөгөө нэг хүндэлж ялгаагүй хувцлаа. өөрсдийнх нь уулс биш тэгээ нөгөө нэг тийм юм байхгүй. Тэгээ манай олон хүн жил орсон амар юм шүү. юу яаж хувц өмс өмсөх гээд хам. Гүй нэг ач холбогдол өгөх шаардлага байх. Манай Монгол шиг тийм сүртэй тэмдэглэдэггүй би одоо лав чехийг бол мэдгүй Унгар тал ерөөсөө зүгээр л баг худлаа хийсэн зүгээр ингийн хувцтайгаа л очтгийн чи авч байгаа. Цайгаа чам өмсөд явж би чам аваад өгье. Тэгээ эзэн нэрээ чиний хэлээр аяг тийм байж юм. Би 8 нэг номерыг чинь амар бодож мудаад харна. Би яг явахынхаа өмнө 0 орсон чинь яг таарсан ахгүй байсан чинь хүнсээ амар ороод нүр мөр амар цогцсон. Халахын дээр суусан чи яга бодлогчсон. Хайхад хүүе ийм бодлого дээр ийм бодлого хүмүүсгүй шүү дээ. Ингэж бодсон, ингэж өгсөн Ийм ийм амар хүмүүсгүй шүү дээ гэж. Амар бодсон. Би тэр одоо гоё хувцас өмсөх юм хтаа гэдэг. Битгий Энэ яг өмсмөс муухай олчихвол тэгээд Яг бодсон. бодсон. Тийм яг угаас нэг ачаалгүй л өгдөг байхгүй. Харин Тэгсээр манай хүний үеэл тэгээд байсан байхгүй. Наад бол чи нэг юмд юу яадаг маа ач холбогдол өгдөггүй маа. Гэтэ яг сүүлийн үед бол гоё гаргал мангалдаг. Тэгээ гаргалдаг хүмүүс Гэтэ мэдгүй байна гэж тэгээд сахгүй. Тэгэхээр би за бас баяр юм чи яаж бас зүгээр ах уу гэд тэгээ ирхмээ зүгээр сараж марах шиг өмсөл явчих чи баг мань итээс илүү гангуу Би тэгтээ харахтаа Бүр юу Арай амар бүр амар Айгу би амар гайгүй царай цустай нууд нь арай ингээд өөрсдөө гоцсон байна гэж харсан тэр нөгөө Карина Даша эдэр ч юм бол айгу гоё болсон палаж малаж үсэнсээ ороосон. Тэнгүүд нөгөө яг байдаг нөгөө бондгор мондгорч бол яг л байдаг. Яг юу бараг үсээ угаагаад нэг жоохон хэвийг өөрчилсөн юм уу л юм байна надад. Шинэ жил юм даа арай 5 минут илүү болсон даа. Тийм. Ерөөс яг л тийм байгаа байхгүй. Тэгэхээр ямар ч юм Манад л амар ач холбогдол өгөөд болохоос. Тэгэхээр Манай манайх бол гоё шүү дээ тий. Тийм. Хамгийн гол бүр амар эртнээс түлхээд олцсонороо Тэгээ өөрийгөө би бэлдээд дараа жил дахиад энэ компани байвал шинэ жил олох гэж байна. Зүгээр ингээ. Бас л энгийн юм шиг ялгаагүй л ингээл гонж мөн өмсөл бас зүгээр л юм билээ. Тэгэхээр Гонжтой хүмүүс зөндөө байгаа. Өөрсдөө гоё. Тийм. Өөртөө Тэр гоё. тэр Өөрсдөө ресторан гоёосоо яг энэ гадна. компани сүлжээ хоолны газар ресторан юм шиг санагдсан. Та нар анзаарсан Тэр уу нөгөө яг орж ирээд бүтээгдэхүүнүүд нь дандаа эдний бүтээгдэхүүнүүд. Тийм, тэгээ орж ирээд тэр нөгөө нэг ширээн дээр тавьсан нөгөө нэг ууж муух юмнууд ингээд тавьсан ширээ байсан шүү дээ. Тэрний арслын нөгөө нэг хан дээр нь юунууд нэлээ шүү дээ. Тэр нөгөө нэг компани нөгөө нэг танилцуулга. тийм танилцуулга зургууд нь байгаад байлээ. Тэгэхээр би тэр энэ компани сүлжээ ресторан юм болов гэж бодсон. Яг нэг Манай олон Гэтэ уул нь гой нөгөө нэг ингээд бүжгийн талбайтай байсан бол тэр голын ши ядаж тэр голын ширээ байхгүй байсан. Айн голын ширээ Эсвэл ингээд шууд Бас шууд дөрүүлжин П болгоод тий, маркаар тийм болгоцсон П бол маркаар болгоод Аа, яг тэр хэсгийг ингээ гол хэсэг чөлөөлөд өгсөн бол нөө ингээд юу бүжгийн талбай. Тасархаа. Би нөө бүжиглж чадахгүй бүжиглдэг хүмүүсийг хардаг болохоор ингээд сайхан хажууд баясаал ингээд нэг яг өөртөөх нь гэхээр өөртөөх нь биш хаа. Биш левчин. Уусан пивнүүдийн бүгдийг тэмдэглэж аваадсан шүү Хам тий. дээ. Хэдэн пив авсан энийг. Үгүй угаасаа тэр чинь өөрийнх нь компани байлаа ч гэсэн тэр компаниас чинь тооцоо бодно. Өөрийнх нь компани байсан ч тооцоо бодно шүү дээ. Тийм тооцоо бодох хэрэгтэй байхгүй юу? Амарчлал литрийг нь бодчихсон шүү дээ шууд. Нэг аяг чинь хэдэн литр байгаа лээ. Бид хоёр амар за пив авъя гэж босчоо шууд чигээр очиж зогсоод хай. Бараг пив авсныхаа дараа хажууд шарч баах хүмүүс ээ хүр индрэг очилж ирсэн юм байна. Ойжрлоо Тэгээ дараа нь яг аа энэ хажууд тийшээ ингэж очилж байгаа юм байна гэж мэдэнгүүд ард нь очиж зогссон чинь нэг залуу надад амар ор ор. Яг өмнө нэг Тэгээд чиний хажууд хажууд очиж биш ч байсан юм уу? Тэгээд Яг гоё харахаар эмэгтэй хүн хүндэлсэн байж болох. Харин манай би яг ингэ ард нь очиж зогссон чинь ингээ өнгөлөөд Хүндэлсэн нэг алхаас хоёр эргэж харснаа ор ор. Аа за. Тэрнээс олчих. Яг уу яг уу тэгээд нэг жилдээ Европын шинэ жил ямар болдгийг үзлээ дараа нь тийм Дараа сонирхолтой. хоолнууд нь бол Дараагийн удаа бол Аа хоол нь ирнэ мэрнэ гэл амар уух юм нь ирэх юм бах мах гэл нөгөө нэг монгол шиг төсөөлөд гэсэн чинь уух юм очиж аваад хоол очиж аваад. Тэгээ хоол Би бас десерт ав. Хоолоо барьчих десерт аваад байгаа шүү. Дахиад нэг яваагүй. Уу байсан байсан сүүл нэмээд Нэг нүдэнгээ авчиж хийсэн сууха. нэмээд сарсан байсан. Тэр үеэр Мэдээ би байж байгаад очиход дахиад Үе бүгдээрээ бүр бишээ десертүүд дахиад аваад үлдсэн. Тэр нөгөө дахины шиг юу байсан шүү дээ. Бас хаана дахиад нэг хүн ингээд бүр амар тавгаа Дандаа ховоо. нэг жижиг юм. Нэг номерын бүгд дууссан. юм харагдав. Бүгдийг Наа байдгүй. дууссан байлээ. Нөө тамхтай тэр шараа. Тийм бүдүү. Нэг номерын бүгдээ ханаас таваад. Ханиадтай байгаадсан. Тэр чинь бүр ингээ овоолоод авчирсан. Үгүй хүмүүс чи овоож авд юм байна шүү дээ. Маань ихсэн чи махнаас нэг нэгийг авснаа. Нөгөө хоёр санаа зовоо. Жохон жоохныг Ингэж Гэхдээ бид нэр овоож аваад тэр дайны идэж чадахгүй шүү. би чадахгүй чи санаа зовоо Нэг нэг авсан юм дээр Нэгдүгээр чадахгүй, хоёрдугаар бид нарыг хэмжээ тийм дайны идэж чадахгүй. Тийм болохоор бас нэр хүндээ бодоод ч гэсэн баг багаар идэл тэгэл тийм ч хэр идэл бид нар яагаад ч яаж хичээгээд ч алга. Би би нэр нөгөө нэг тэр захиралтай зураг авсан шүү Аа надаа. Тэр орны асуудал биш үү? Тэр дээ. Зургийг даруулъя гэсэн чинь тгийгээ дэрхмэг явж даруул гэсэн даруулахгүй гэж. Би тэгээ орчуулагчтай бас зураг даруулаад. Тэр ихтэй өөрөө би ерөөсөө хөдөө зураг даруулсан гэж бодоод байсан чинь заллаа. Тэр тэгээд ингээд хүн болгол юм хүм мөнгөөл тараагаад ах шүү. Орондоо биш. Тэснэ Надаа ийм нөлөө өгөө. Тэснээс хоёр Үгүй хоёр нэг надаа ногоо бод нэг ууган Надад зураг авах даруулсан. юм хайр ингэ. Тэр бүр нөгөө өхөн болдог. Гэрт хоёр байгаа гэх бодоод. Сумяч болсон мөлий. Тэгээ тэгээ симэтри дээр та дэмжицэг авах гэж авахгүй гэсэн хамгийн дараа сууж нэг Украин нөгөө би авъя. Надад нэг цэцэг өгсөн шүү дээ. Өдрийн өвөөтэй амар адилхан нэг өвөө яваадсан шүү дээ. Би хазар биш. Тэр өвөө Тэгшгүй үлдээ нэг өвөө. Тэр чинь дээр эртний нэрээр аваа явсан. Тийм. Тэгээд нэг сэмэт Гадаа нэг машин ирээд нэг их юм Үүгээд мэдгүй нэг юм оршоо ширсэн. Тэгэл нөгөө чи газ нэг юмнуудад арын алхандаа бүгдийг хийж аянгуудаа тойронгууд нөгөө талаас суух гэдэг. Тэсний нэмэн намаар тэсний. Чи сэмэт нь манад очиод хомчихно. Чи бүр орж ирсэн ээ ингээд. Би бүр ингээ унтцаа байхгүй юу надад ингээд ярианда чи чиний ингээд энэ хоёрыг хөөж гарсан сонсогдоо тэрний араа Йоо, Симитэгийн номер дүмэр надтай уулзах учрыг намайг бүр салдгүй. Надтай л уулзах учрыг гэдэг би бүр нойрон дунд. Хинтээ уулзах учрыг. Харин тий Юу сайхан намайг гайхаад ирсэн. Тэр бүр ингээд